Анхаарал тавьсанд баярлалаа. Золоо шоуийг subscribe-аар дэмжээрэй. Яг анх YouTube channel нээе гэсэн санаа хизээ төрсөн бэ? Тэгэхээр тэр санаа төрснөөс хойш хэр хугацааны дараа яг YouTube channel-ээ яг за одоо яг нээе гэд нээсэн бэ? Тэр ч одоо хэзээ юм бэ? За яг 5 жилийн өмнө би яг сурч оюутан байхдаа за ингээд хажуугаар нь одоо юу хийх вэ гэж бодож байгаа. За би зургаараа би ингээд Instagram дээр агуулх зурмаг тавьдаг юм чинь хажуугаар нь би YouTube руу видеого хийгээд үзье. За тэгээд яагаад YouTube руу хийсэн гэхээр тэр чинь санаж байгаа нэг Instagram чинь нэг 15 минутын нэг видео хийж олдоо 15 секундын видео хийж олдог гэсэн шүү дээ. Тэр миний зураг чинь би өөрөө ингээд видеого ингээд хийсэн чинь бүр юу ээ 4-5 цагийн болоод. Тэр нөгөөдгөө би ч одоо яаж одоо хүүхдүүдэд ингээд хүмүүстэй өөрөө видеого үзүүлэх вэ гэж тэгсэн чинь за тэргээ би 15 секунд боллоо. За тэр 15 секунд юм үзүүлж чадахгүй байгаа юм чинь. Тэгэхээр миний өөр арга юу вэ? За YouTube юм байна. За тэгэхээр би YouTube руу би яагаад орсон бэ гэвэл хоёр шалтгаанаар. Нэг нь хүмүүст тэ өөрөө үеийн хүүхнүүдэд ялангуяа жоохон хүүхдүүд би өөрөө яаж зурдаг би зураг одоо ингэж зурдیں۔ Ингээд би хийчтэй үзүүлэх гээд хоёрт нь би өөрөөс яаж зурдаг байна гэдгийг харахыг хүссэн. Яа гэвэл би зургаараа би мэргэжлийн сургуульд явж үзээгүй. Би өөрөө зур сурсан. Хаасан бүр 10 жилдээ л нэг зургийн сургуульд би ганц семестрийг яаж зурдаг байна гэдгийг би харж ойлгож авч байсан. Тэрнээс өөр яг би мэргэжлийн юмар сураагүй. Тэгээд тийм болохоор өөргөөс хараа дүгний одоо хүн чинь бас өөрөө нөө харж байгаад одоо тэр тэгээд алдаа хийдэм байх тэгдэм байх гэж бас мэдчихэж авдаг шүү дээ. So яг тийм зорилготойгоор YouTube руу анх хийжсэн тэр чинь 5 жилийн өмнө юм байна да. Тэгээд тийм алдартай олон гэсэн зорилго бол үнэхээр надад байгаагүй. Яг энэ хоёроо би баттаагаар хий тэгээд хүмүүст яг өөрөө яаж хийдгийг үзүүлэе гэсэн зорилготойгоор хийсэн. Тэгээд анх нэг 2-3 видео хийсэн баха. Тэгээд тэгж байгаа чинь тэгэл мэдээж хүмүүс нэг үзэхгүй дээ өөрхөн нэг хэдэн зуун хүмүүс нэг вьютэй те. Тэгэл би тэгээд хайчдаг байсан. Тэгээд ихэнхдээ Instagram дээр агуулх зураг хийдэг. Тэгээд YouTube руу нэг хаяал нэг видео оруулдаг байсан. Тэгэл нэг жилийн дотор тагсан чинь миний нэг видео айгүй хандлт аваад айгүй хүмүүс үзээд тэр маань нэг жилийн дотор 1 сая гаруй хүн үзсэн байсан. Тэгээд би гайхал хөө энэ чи яваалаад байна гэж гайхал. Тэгсэн чи YouTube нэг хөөрхөн тэр чинь мөнгө зөнгө өгд юм ба шүү дээ. Би тэр үнэхээр мөнгө зөнгө өгдөгч мтээгүй байсан. Тэгээд чи ингээ аккаунтанд ингээ мөнгө өгнө тэр юмэрэг. Тэгээд би яг ойлгож эхэлсэн. Энэ чинь бас ийм одоо аргаар те YouTube дээр алдагдаж болт юм байна гэдэг. Тэр үед YouTube дээр чинь тийм олон одоо фэшн зурагч байдгүй байсан. Миний мэдхийн нэг 10 гаруй нэг айгүй алдартай хүмүүсийг үздэг тийм channel байдаг гэсэн. Тэгэл тэгээ одоо бол айгүй их байна. Одоо бол нэрээ орол харахад нэрээс баг л мянган хүмүүс л видео хийж байна. Тэр бол сайн хэрэг гэж би бодож байна. Тийм. Тэг тусмаа тэгэл юм айгүй хүүчин тэг тусмаа хүмүүсийн хандлтаа айгүй гэсэн тийм. Яа. Тийм л төгтэй хэлсэн юм да. Зү тэгээд өөрөө бол яг мэргэжлийн зураачаар сурж байгаагүй нэг семестр сурж исэн. Тэгээд өөрийнхөө ингээд хоббигоо хөгжүүлэх тал дээр бас би бол ярих гэж бодож байгаа. Анх бол ингээд яг ингээд аав ээжээсээ янз бүрийн тийм одоо өнгөт сэтгүүлүүдээс аваад дагаад зурж исэн. Заримдаа баг хоногт өөртөө 300 зураг зуръя гэдэг зорилго тавьж байсан. Тэгээд яг өөрийнхөө хоббигоо хөгжүүлэх яагаад энэ зургаар хөгжүүлэхээр шийдсэн бэ? Тэгээд энэс ер нь фэшн урдагаас бас яагаад татагдсан бэ гэдээ надад амар сонирхолтой санагдаж байгаа. Фэшн зургийг би багасаа л агуу зурдаг байсан. Өөрөө миний бүр амар ганц сонирхдаг юм бол тэр байсан юм шиг байгаа. Тэгэл би тэрнгүүр агуу явдаг байсан. 100 гэрээсээ гарахгүй өдөрт ингээл яг чиний сайн хэлснээр те өөртөө амар даалгавар өгөөл ингээл бэста текстаа ингэдэг л айгүй тэгж баримталдаг гэсэн. Одоо бодоход яагаад гэдэг байсан байгаа мэдэхгүй. Жохон юм биш тэгэл жохон хөвгтэйхээ тэр насаагаа ингээл enjoy хийгээл явахгүй үрхэд тэрэн дээр би бас агай харамсдаг. Хоёрт нь яг бас өөрөөр бахархдаг л та.
Тэ айгүйх даалгаврыг өөртөө өгөөл айгүйх тэрэндээ мэрийгэл ингэжсэн маань бас хөөрхөн санагдтыг. Yes, fashion зургаар би явах дуртай байсан. Тэгээд сүүлдээ Америкт очичоод сурч байхдаа би айгүй олон жил хайсан л да. Зурч чадхаа тэгэл хажуугаар нь бичээд ажил хийн, төлбөрөө олно, сургуультай явна. Тэгээд ахад ч хүн чинь нөгөө нэг хоббигоо сайд юм биш үү? За тэгээд 5 жилийн өмнөөс яг тэр бachelor би авч байхдаа инноват гэнт би зураад үзье, дахиад би нэгээ оролдоод үзье. Өөрөөгөө би одоо ингээд дахиад мэдрээ ингээд юм хайчхаар чи бас хүн чинь ингээд өөрөөгөө нэг юм хайцсан юм шиг болт юм биш үү? За тэгээд би буцаагаад би ингээд өөрөөгөө гоё хоббигоо сэргээ гэд би яг ихэлсэн. Бас нэг нөлөөлсөн юм гэвэл маа нэг аав хэлжсэн. Би хэлээд өгөх үү? Хэлээрэй. Өгсөн загаснууд л урсгалтай явдаг гэдэг үг мөн үү? Өгсөн загас голынхаа урсгалаар явдаг. Тэр бол амар өнөг. Тэр би эхлээл ганц хоёр зураг зураал Instagram-аар ингээл тавьсан чинь мэдээж хүн тоохгүй штэ ингээл нэг сонирхлаа нэг ганц хоёр юм сараачсан юм тэгэл хүн тоохгүй тэ. Тэгтэн би ингээл нэг жоохон сонирн болол за би муу юм байна да гэж бодчихсон чинь манай яг тийм үг хэлээ. Тэ би бодохгүй юу. Чаас тэ би нэг жоохон юм ичээ тэ урсгалаараа ингээ яваад би одоо хэзээ ч алдартай болохгүй юм ба штэ тэ. Зүгээр л ерөөсөө юмны эсрэг ингээл явъя. Хүн намайг чадахгүй гэвэл үгүй би чаднаа гэж явах хэрэгтэй юм байна. Тэгээд би яг тэр 5 жилийн өмнө амар их зориг ороод тэгэл өөрийгөө би агуултай ажиллаж эхэлж байсан. Тэгээд чиний нэг асуултаас яагаад хүн хобби хэрэгтэй гэх тэ. Миний бодлоор штэ би ингэж боддтой. Хобби гэдэг чинь хүн өөртөө цаг зарцуулж байгаа тийм үү? Өөрийгөө тэ олж байгаа, өөртөө цаг гаргаж байгаа, өөрийгөө хайрлаж байгаа яг тэр жоохон хэсэг байхгүй юу? Чи өдөрт айгүй их цагийг ажилдаа гэр бүлтэй тэ айгүй их юмд ингээл чи бүх энерги ингээл гараал ингээл чи өөрийгөө хайрлаж байна яг тэр хэсэг. Цаг гаргадгүй тэ хүн үнэхээр цаг гаргаж чаддгүй. Тэгэхээр өдөрт ч нэг 30 минут ч юм уу. За ядаж нэг доор яаш нэг 30-40 минут өөртөө ингээл цаг гаргаал. Одоо хобби чи юу гэдэг заавал зурх албагүй штэ. Хүн одоо өөрөө одоо юу гэдэг юу ч хийж болно. Хамгийн гол нь өөрийгөө л яг тэр жоохон хэсэгтэй хайрлах. Өөртөө цаг гаргах, өөрийгөө ойлгож авах. Би тэгээд тийм болохоор би яг хоббиг хүн байх ёстой зүйл гэж боддог.